За би за бас номын судалгааг хэрхэн хийх вэ гэсэн одоо энэ товчхон бас танилцуулга бэлдсэн байгаа. За би одоо өмнөх хоёр багшаас та ялгаатай нь юу гэхэлэр яг л одоо судалгаа яг хийгээд явж байгаа. Үндсэндээ яг одоо тулгарч байгаа проблемын хувьд бол яг бас ойролцоо болоо гэдэг үгнээс магиструудаа одоо зөвлөё. За тэгэхээр үндсэндээ намжийн судалгааг одоо яг эмхцэгцтэй яг хийж эхлэхгүй бол ер нь бол ингээд төөрөх асуудал их үүсдэг юм лээ. За одоо яг өөр дээр ингээд аваад үцхэд одоо олон судалгаанууд дотор одоо ингээд төөрөгдөх те одоо ингээд яг одоо аль нь яг чухал вэ гэдгийг бас гаргаж авах асуудал үүсдэг юм билээ. Тэгэхээр одоо өмнөх хоёр багшийн одоо арга туршлага бол бас их сонирхолтой сайхан байлаа. За тэгэхээр номжийн судалгаа гэж яг юу хэлээд байгаа вэ гэхээр ер нь бол ерөөсөө л өмнө нь яг чиний одоо сонгосон сэдвэр тий өмнө одоо судлагдсан ажлуудыг л чи ерөнхийдөө ингээд тайм болгож базаад тий өөрийнхөө дүгнэж бичгийг л хэлээд байгаа гэж ойлгож болохоо. За тэгээд номжийн судалгааг судалгааны ерөөсөл судлахаар сонгоо авсан сэдвтэй холбоотой их үүсвэрүүдийн судалгаа тийм ээ байдаг байна. Тэгэхээр мөн одоогийн байгаа мэдээллийг таймтай болгоод өгнө гэсэн. Одоо өмнө нь яг юу хийгдсэн байгаа юм чиний ажил одоо чиний сэдвийн хүрээнд тийм юу хийгдсэн байгаа гэдэг таймтай болгож өгнө. За мөн яах вэ гэхээр өмнө судлагдсан ажлууд байж байгаа тэр ажлуудад мэдээж ямар нэгэн яг орхигдсон зүйл байж байгаа тийм ээ тэрхүү цоорхоод илрүүлнэ одоо сул орон зай гэж одоо дэлгэр магшин хилдэг үг бол энэ цоорхоо гэснээр арай одоо оновчтой хэллэг байна гэж би харцуулла. За сул орон зайг илрүүлэх хэвээр. За тэгээд судалгааны ажлын одоо яг юм номжийн судалгаа хийнэ гэдэг маань өөрөө ерөнхийдөө чиний одоо нэг хийх гээд байгаа том судалгааны ажил гэж нэг одоо бүлэг болж орж ирнэ. Энэ маань өөр судалгаа номжийн судалгаа чинь өөрөө. За. За тэгэхээр номжийн судалгааны яг үндсэн зорилго гэхэлэр сэдв тий сэдв болон одоо яг тухайн чиний сэдвтэй холбоотой одоо хам сэдвүүдийг чи хэрхэн одоо тэдгээр хэрхэн судалсан бэ гэдгийг одоо ингээд ерөнхийдөө ингээд батлаж одоо харуулах тийм зүйл гэсэн. За тэгээд мөн онлайн хүрээ болон арга зүйгээ боловсруулахад одоо энэ номын судалгааны үндсэн зорилго нь бас байж байгаа. Тэгээд одоо яг таны судалгаа чинь орчин цагийн тий одоо ерөнхийдөө яг судлагдсан яг зөвлөө цаашид одоо ингээд энэ маань яг судлах зүйл байна уу яг цаг үеийн олсон зүйл мөн үү? Ишүү гэдэг одоо яг таны судалж байгаа сэдв чинь тийм ээ гэдгийг бас яг харуулж өгөх онцлогтой гэж. За тэгээд номын судалгаа хийх үндсэн нэг таван алхам байдаг гинэ. За би энэ бол яг ерөнхийдөө интернетээс хайж байгаа л одоо магиструудад зориулж бэлтгэсэн зүйл үүж байгаа. За тэгээд нэгдүгээр ихний алхам нь болохоор ерөөсөө холбоотой ном тохиол судалгаагаа хайж эхлэнэ гэж байгаа. За тэгэхээр яг одоо мэдээж чи холбоотой ном хайхын тулд яг ихээр эхлээд нуу судалгааныхаа асуудлыг ерөөсө тодорхой болгосон байх хэвээр. Асуудлаа тодорхой болгоно. За тэгэхээр яг юу судлах гэдэг аа гэдгийг өөрөө ингээд ерөөдөө нуу асуудал төвшүүл асуулт одоо гаргаж ирэх хэвэл гэсэн үг л дээ. За тэгээд энэ асуултаасаа яг ихээр үндсэндээ чи түлхүүр өгнүүдэ гаргаж ирэх. Одоо тэр түлхүүр өг ямар ямар түлхүүр өгнүүд яг хэвчлэн одоо ерөнхийдөө чиний тэр одоо яг хайлтаа хийхэд тийм ээ хэрэг болох одоо гол үндсэн зүйл бол яг түлхүүр өгс байгаа гэж ойлгож байна. За тэгээд мөн чи яг хаанаас хайвал зүгээр юм бэ гэдэг бас асуудал байгаад байгаа. За тэгэхээр ер нь бол интернетээс ингээл одоо зүгээр одоо Google дээр тавиал шуу тайчих юм уу тий. Ингээд хаанаас хайх уу гэдэг аюу чухал. За энд бол яг би нэг яг одоо Монголд те одоо яг судалгаа хийж байгаа хүмүүстээ хувьд бол зөвлөхөд яг уу шууд сангийн номын сангийн номын одоо шинжилгээний технологийн номын сан гэдэг те тэр номын сан дээр бол яг уу гэхэлэр одоо бүхэл төрлийн чиглэлийн одоо Монголд хийгдсэн судалгаанууд бол байж байгаа. Тэгэхээр одоо Монголд хийгдсэн судалгаанууд бол бас яг уу бас зайшгүй хувийг эзэлж орох ёстой учраас яг энэ зэрэгт оруулж өгсөн байгаа. Тэгээ мэдээж ихтэй сургуулиудын номын сан
сангийн яг одоо хайлтаас та нар яг олж унших боломжтой гэсэн хайлтаа хийгээд те хэрэгцээтэй одоо ном. За тэгээ мөн одоо хамгийн чухал нь энэ одоо гадаад номнууд те ном зохиолуудыг хэрхэн танилцах вэ гэхээр ерөнхийдөө яг би өөрийнхөө ашиглалтгуудыг энэ тавьчихад байгаа. Тэгэхээр ер нь бол яг хөвгөлэр боломжоор ер нь одоо нэгэн чанартай сэтгүүлүүдийн тэмээ хэвлүүлдэг ч гэдэг юм уу тийм ээ тиймэрхүү одоо байдлаар нь одоо бид нар онлайн сэтгүүлүүдийг ч юм уу тийм ээ сонгож авч хайлт хийх хэрэгтэй. За энэ дээр бол би дараах байдлаар яг чагсалтыг гаргасан байна. За тэгэд ер нь бол үр дүнтэй хайлт хийхийн тулд тийм ээ одоо төлхөр үгнээсээ гадна чи ба болон мөн эсвэл ч юм уу тийм ээ одоо иймэрхүү маягаар одоо олон хувилбараар бас яг үгээр хайх нь зүйтэй гэж одоо миний олж мэдсэн зүйлдер байжсэн. Тийм болохоор ингээд яг оруулж ирсэн байна. За тэгэд ер нь бол яг ингээд пепер уншихтаа яг юуг нь голдож унших байж гэдэг юм уу тийм ээ тэгвэл та нар эхлээд хуран үг эхлээд уншина. Одоо яг миний одоо тэгээ олж авах гээд байгаа зүйл энэ дотор байна уу гэдэг хуран үг нь унших хэрэгтэй. За тэгээд мэдээж цаашаа чи дэлгэрүүлж тийм ээ одоо хайлт хийх шаардлагатай одоо гэж үзэн ер нь бол яг дэлгэрүүлээ чи өвшө хайлт хий. За тэгэхээр яг хөөр ашигласан номын жагсаалтууд одоо их чухал. Тэр ашигласан номын жагсаалт бол ер нь ингээд пепрүүд уншиж байхад бол ашигласан номны жагсаалтын дээр ингээд те давтагдаж гарч ирж байгаа тэр авторуд бол чухал одоо авторуд гэж үзэн. Яагаад вэ гэхээр одоо тухайн яг чиний сэдвийн дагуу тийм ээ судалгаа хийж байгаа одоо хийсэн тийм ээ мөн хийж байгаа тэр яг үндсэн одоо судлаачд л ерөнхийдөө давтагдсан одоо тэр ном ашигласан номын жагсаалтад одоо харагдчихийдэг. За тэгээд мэдээж ишил одоо тухайн одоо судалгаа маань ишлэл авсан тоог нь бас харуул зүгээр. За тэгэхээр ишлэл олон хүн ишлэл авах тусам олон судлаачд ишлэл авах тусам ерөнхийдөө тэр маань бол яг үгээр одоо чанартай судалгаа байгаа гэдгийг одоо санааг одоо илэрхийлж гээд байгаа гэсэн үг. За тэгээд алхам 2 нь за ерөнхийдөө тухайн судалгааг тийм ээ одоо яг за одоо ямар сайн судалгаа гэдгийг одоо яаж мэдээ сонгох вэ гэхлээр одоо иймэрхүү асуултууд тавиад үзэхээр эдгээртээ нийцжээвэл одоо сайн судалгаа гэж үзнэ. За тэгээ ямар асуулт тавьсан байна тухайн судалгаагаа тий судалгаагаа хийхэд ямар асуулт тавьсан байна яг гол санаа нь юу байна эдгээр нь тодорхой байна уу тийм ээ. За тэгээд ямар онл тий аргууд болсон байсан бэ тэнд тэр одоо яг онлууд болон суур онлууд болон одоо аргууд судалгааны тэр аргууд нь тийм ээ одоо хэр зэрэг одоо ойлгомжтой тодорхой байна вэ. За ямар үр дүн дүгнэлт хийсэн байна гэдгийг бас их сайн харна. За ерөнхийдөө бас хийж байгаа ажлаа ямар хэмжээнд дүгнсэн байна гэдэг нь тийм чухал. За тэгээд бусад судалгаануудтай хэрхэн хамааралтай тийм ээ байна аа. Одоо чи мэдээж олон судалгаануудтай харьцуулаад л уншиж байгаа тийм ээ. Тэгээд ямар бусад судалгаануудтай тэр маань юугаараа үүрээ тийм юугаараа ялгаатай эсвэл юугаараа хамааралтай юм гэдэг байдлаар нь яг хэлж үзээрэй. Тэгээд бас ав болон сул талууд нь юу байна гэдгийг яг илрүүлээд тэндээсээ сонголт хийх хэрэгтэй гэсэн. За тэгээд тэмдэглэл хийж эхлэхдээ ерөнхийдөө нэг ишлэл хийгээд тийм ээ тэр дэлгэрмөө багш энэ тэр яг одоо ерөнхийдөө бас ингэ нэг эхлээд явахдаа тэмдэглэл хийх нь аюу чухал гэдэггүй болохоо нэг уншаад л явж байгаа хооронд бол яа гэх юм өө ин ч аюу нэр айтахан санаа юм шүү гэд ингээд уншаал яг тухай үед бол аягүй гой сайхан санаж идэг. Тэгээд дараа нөгөө нэг аягүй олон нөгөө дата чамд үүсчдэг нөгөө аягүй олон ингээд өгүүлэл ингээд аягүй олон судалгааны ажлуудыг чи ингээд сайхан хураагаад одоо хадгалаад авчлаа гэхэд дараа нөгөөд дотор төмөрч эхэлдэг багт. Тэгэхээр шууд л өрөөсө тэмдэглэлээ хөтлөж эхлэх нь зүйтэй. Одоо тэр дэлгэрмөгшин хийж байгаа бол айтахан санаа байна. Шууд одоо би бол одоо тэр мендилэ гэдгийг ашиглан явчихдаг. Тэрнэр бас шууд өөр дээр нь ингээд бас тэмдэглэлээ хөтлөж явах боломжтой байд юм лээ. За тэгтээ энэ word instance юу reference ашиглах нь бас аюун ер нь бол зүгээр юм бэ сүүлийн үед бол бас ашиглаж үзье гэсэн бас бодол байгаа. За тэгээд гол санаагаа ерөөсө хурангуулаад
бас би тэмдэглэл авчаад яг нь тэмдэглэл хийхдээ тэгээд ишлэл хийх гээд байгаа одоо ишлэлээ тэмдэглэж аваад тэгээд гол санаагаа хураангуулад тэгээд их хүүсүрийн мэдээлэл гэдэг дээрээ болохоор зохиогч нэрний тэгээд сэтгүүлийн нэр тийм ээ. За тэгээд тэмдэглэгдсэн он хууцны дугаар гих мэд зүйлүүдийн яг үгээр тэр референсс гэдэг тэр citation message дээр бол маш тэмдэглээд оруулчихад одоо алдаагүй орхигдсон зүйлгүй явах нь бол тодорхой харагдчих инлээ. За тэгээд а алхам 3 нь болохоор яг юу хайх вэ гэж байна. Тэгээд ерөнхийдөө бол яг ингээл одоо судалгаа уншаа явж байгаа чинь яг үнцэн яг чиний сэдвийн дагуу тэг чиг хандлага юу хааша чиглээд байна гэдгийг одоо ажиглаж харах хэрэгтэй байна. Тэ? За тэгээд гол сэдв яг ямар одоо сэдв халуун сэдв болоод байна гэдгийг бас олж харах хэрэгтэй. За тэгээд одоо судлаачид ямар зүйл дээр санал зөвлөлдөж юм мэтгэлцэж байна гэдгийг нь бас яг илрүүлэх ёстой байдаг байх нь. Тэгээд мөн одоо голлох нийтлүү төвлөлүүд юу байна гэдгийг яг үгээр чимэн яг тэмдэглэж авах хэрэгтэй. Тэгээд мөн судалгааны яг цаархав юу орон зай байна уугүй юу гэдгийг ямар орон зай юу орхигдоод байна гэдгийг яг чи илрүүлэх ёстой. За тэгээд ингэснийхээ дүнд яг хөөхлэр чи ихэнх судалгаанууд ерөнхийдөө одоо ийм зүйлд анхаарал хандуулсан байна. Тэгээд одоо ийм тал дээр сонирхол ер нь бол үсэг хандлагатай байна судлаачдын ч гэдэг юм уу те одоо чи энэ дээр одоо өөрийнхөө тэр дүгнэлтийг гаргаж ичих гэсэн үг шүү дээ те. Тэгээд судалгаануудад одоо ийм зүйлүүд одоо судлагдсан ховор байна. Тэгэхээр л би одоо яг энэ талын судалгааны ажлыг нөхөх ёстой. Энэ одоо энэ дутагдлаа талгилж энэ хүчлэл одоо юм хийх ёстой л гэсэн санааг л энд гаргаж харуулахыг зорьсон. За тэгээд алхам 4 нь болохоор бүтцээ тодорхой олгох хэвээр. Одоо яг ингээд чи ингээд айгуу сайхан тэмдэглэл хөтлөөл ингээл явчлаа штэ. Одоо дараа нь одоо энэ дэр тийм ээ ямар бүтцтэй байх бүтцээ тодорхой ер нь бол яг нэг одоо тайм судалгаагаар бичигд тийм ээ яг ямар бүтцээр явах вэ гэхэлэр ер нь юм нийтлэг юм дөрвөн бүтц байдаг гэж үзээд идэм байл та. Тэр нь болохоор ер нь судалгааны хийгцэн он тооллын дагуу тийм ээ одоо бэж болно эсвэл сэдвийн яг тийм сэдвэр нь одоо чи яах вэ бас бүл одоо бүтцээ гаргаж болно эсвэл арга зүйгээр нь тийм ээ одоо эсвэл одоо онлын хандлагаар нь одоо яг бүтцээ тодорхойлж болно гэсэн санаа энд явж байгаа. За тэгэд яг бичиж одоо яг нэг юуг бичихтэй одоо ерөнхий бүтц нь оршил байж оршил хэсэг бол мэдээж байна чи одоо нэг ревю хэсэг одоо ингэ бичгээд яаж штэ яг ингэ судалгаанд яриа. Тэгэхээр эхлээд оршил хэсгийг бичнэ. За оршил хэсэг дээр мэдээж одоо зорилгоо тодорхойлно тий. Яг одоо яагаад энэ ревю хийх болсыг гэдэг зорилгоо энэ дээр тодорхойлж өгнө. Тэгээ гол хэсэг дээр нь болохоор одоо яг энэ боди хэсэг дээр тий юуг оруулж хөрөхлэр судалгааны ажлынхаа яг дүн шинжилгээ хийсэн хэсгийг оруулж өгнө. Чи одоо нэг аюу олон ажлуу судалсан байгаа штэ. Тэр судалсан хэсгийнхээ одоо дүн шинжилгээг ийм гол хэсэгтээ оруулаад өгнө. Чи өөрөө нэг анализ хийгээд байгаа штэ. Тий тэрийг оруулж өгнө. Тэгээд 3 дугаарт нь болохоор дүгнэлт хийгээд тэр дүгнэлт нь болохоор яг үндсэн үр дүн тий юу байсан бэ гэдгийг нь одоо энэ анализ хийсний үр дүнд ер нь ямар дүгнэлт гарч ирж байна гэдгийг хураангуулаад бичих ёстой гэсэн одоо ийм санаа гаргаж ирж байна. Тэгээд оршил хэсэг дээр үндсэндээ одоо тийм ээ ер нь бол яг би даас номын судалгаа эсвэл одоо тодорхой судалгаанд ашиглах гэж байгаа тийм ээ одоо номын судалгаа хэсэг бас байдаг ийм хоёр төрөл юм байх гэж үзээд байгаа юм байна. Тэгэхээр одоо би даас номын судалгаа хэсэг дээр оршил хэсэг дээр нь болохгүй сэдвүүхээ ерөнхий суурь ойлголтыг нь ямар ч юм чи дурдж оруулах ёстой байх нь тий. Тэгээд мөн номын судалгааныхаа зорилгыг тодорхой олж өгөх ёстой гэж үздэг байна нэ. За тэгвэл диссертац болон одоо энэ судалгааны ажилд зориулсан тийм ээ одоо энэ номын судалгаан дээр гол асуудлуудаа дурдна мөн хамар хүрээгээ яг хурангуулад оруулж өгдөг байна нэ. За тэгвэл үндсэн хэсэг дээрээ
болгосоор ер нь бол чи дэд хэсгүүдэд хуваагаад аваад явчих болно. Эсвэл шууд нэг одоо нэг бүлгэрийн аваа явсан ч бас болно. Тэгээд тэндээ яхаа өгөхлөөр дүн шинжилгээ хийснэ. Дүн шинжилгээгээ хий. Тэ одоо нэг анализ хийн штэ нөгөө олон пеперүүдийг хийж молон судалгааны ажлуудынхаа. Тэгээд дараа нь тэрийгээ тайлбарлана. Тэ үгүй ерөнхийдөө дүн шинжилгээгээл чи ингээд тайлбарлаа л ингээд ерөнхийдөө өөрийн одоо дүнлэлтийг оруулаад тийм ээ ингээд явна. Тэгээд нэмэлт их үсрүү яг ямар үсрээс дэлгэрүүлж болох уу гэдэг юм тийм ээ тэр талаагаас одоо оруулж болно. Тэгээд ишлэлээ хийх ёстой. За дүгнэлт хэсэг дээр болохоор би даасан намзын судалгаа хэсэг дээр судалгааны хувьд бол үр дагаврын талаараа дурдсан тийм ямар үр дагавар одоо байсан юм бэ энэ үр дагавар байна гэдэг нь чинь мөн яг үгээр дараагийн судлаачдад одоо юу санал болгох юм бэ гэдэг санаагаа оруулж өгнө тийм ээ. За тэгээ мөн яг одоо үндсэн судалгааны ажил зориулсан ревю хийж байгаа тохиолдолд номзын судалгаагаараа өөрийн хандлагыгаа ерөнхийд нь бас илэрхийлээ тий. Одоо харуулах одоо харуулах болно шүү дээ мэдээж тий. Чи одоо яг ямар хандлага илэрхийлэх гээд ямар ажлуудыг судлаад энэ бичиж байгаа бэ гэдэг тий. Тэгээ таны судалгааны одоо таны судалгаа чинь яг ямар орн зай нөхөх юм бэ гэдгийг яг бодож өгдөг байх нэ. За ингээд би эндээс одоо эндээс ерөнхийдөө их сурвалж авсан байгаа. За ингээд анхаарлаа хандуулсан баярлалаа. А тэгтээ би энэ дээр бас нэг өөрийнхөө хийсэн нэг судалгаа нэг яг л нэг юу харуулчих боломж байгаа юм болов уу? Би энэ бол аа за би тэгвэл дахиад нэг юм харуулчих. Нэг сүулт нэг хийсэн нэг судалгаагаар зөв жишээ болгоод харуулах гээд бэлдсэн байгаа. За. За баг сувд огши бэлдэж явах оронд оюутнуудаас минь асуулт байвал бэлдэж байгаарэ. Тэгээ энэ сайхан боломжийг л ашиглаж явна үүтэй. Ингүүл яах вэ? Тэгүүл яах вэ гэж. За word харагдаж байна. Биш ээ. PDF харагдаж. Одоо за би одоо нэг сүүлд нэг хийсэн за time судалгаа хийсэн тэрийгээ зүгээр товчхон хэлээд өгч. Ойлгуулдаг зүгээр яг нь тодорхой байх юм болов уу гэж одоо. За би жишээ нь одоо нэг ийм одоо time судалгаа хийсэн байгаа. Энэ дэр орон зайн сэтгэлгээний чадварыг хөгжүүлэх сургалтын тайм судалгаа гэх. Тэгэхээр одоо энэ дээр яг оюутны орон зайн сэтгэлгээ гэдэг зүйлийг би судлах гээд байгаа юм байна шүү дээ. Тэрийг яаж хөгжүүлэх үү гэдэгтэй судлах чагаа ингээд одоо үндсэн сэдвүүд ийм гарч ирж байгаа гэдэг хэлээ. За тэгэхээр удирдахл зорилго арга зүй үр дүн дүгнэлт гэсэн одоо байдлаа судалгаагаа одоо танилцуулгалаа танилцуулсан байх нь вэ. Тэгэхэд удирдахл хэсэг дээрээ үндсэндээ яг орон зай сэтгэлгээ гэж яг юу юм бэ гэдгийг энд яг ингээд товч ингээд оруулаад өгч байгаа юм байна тийм ээ. За тэгээд дараа нь тэр орон зай сэтгэлгээний чадварыг чинь яг яаж тийм ээ одоо хэмждэм бэ? Төвшингийн яаж хэмждэг гэдгийг бас яг удирдахл хэсэг дээр оруулж өгч байна. Тэгээд энийг одоо ихэвчлэн одоо орон зай сэтгэлгээний чадвар өрнө яагаад хэрэгтэй юм бэ тийм ээ? Яагаад хэрэгтэй вэ? Инженерийн үйл ажиллагаанд одоо хэрхэн оролцдог юм бэ гэдгийг энэ удирдахл хэсэг дээр мөн тайлбарлаж оруулж өгсөн байгаа. За тэгээд яг зорилгоороо болохоор нэг асуудлаа тийм нэг юм асуудал үүсгээд тэр асуудлаа яг үндсэндээ одоо дараа тэр асуудал төвшүүлээд тэрийгээ ямар арга зүйгээр одоо би хайж илрүүлсэн бэ гэдгийг энэ дээр нь яг дараа нь оруулаад өгсөн гэсэн үг л дээ. Тэгэхээр одоо түрүүн нөгөө Батбаяр багшийн ярьжсэнээр бол миний одоо судлах гэдэг тэр судалгааны ажлууд яг ямар сэтгүүлүүдэд хэвлэгдээд идэм байна гэдэг чиг хандлага гараад ирдэг гэсэн шүү дээ. Тэгэхээр яг тэгж байгаа тэгдэг байгаа. Тэгэхээр яг одоо миний одоо тэр орон зай сэтгэлгээний судлах гэдэг орон зай сэтгэлгээний чадвар гэдэг маань үндсэндээ тэр тэгээ энэ сэтгүүлчлэг хэвлэгдэд байсан гэсэн үг байна л дээ. Тэгэхээр яг энэ Америкийн инженерийн боловсролын одоо нийгмийн аль боосны сэтгүүл хэвлэгдэд байгаа. Одоо тэр сэтгүүлээсээ би түр үгээр хайлт хийгээл
тийм 10 судалгааны ажлыг сонгож авах нь шүү дээ. Тэгээд тэрийгээ сонгож аваад тэндээсээ дараа нь явах гэхээр одоо хаана тэр яг сургалт хөгжүүлэх гэдэг сургалт маань зохион байгуулагдсан юм. Ямар арга техникээр зохион байгуулагдаад байна? Одоо хичнээн оюутан оролцов ямар хугацаанд тухайн сургалтыг зохион байгуулсан бэ? Орон зай сэтгэлгээний чадвар хөгжснийг яаж хэмцээ? Яг энэ судалгаануудын үр дүн нь юу байсан гэдэг маягаар яах вэ гэхээр одоо тоомлж гаргаж ирсэн. Одоо судалгааныхаа аргыг тийм ээ гаргаж ирсэн. Тэгээд үр дүнгүүдээ одоо яг түрүү нөгөө Батбаяр багшийн хэлсэн шиг ингээд хүснэгт энэ хүснэгт бас миний хувьд л бас их чухал байсан яагаад гэвэл яг нөгөө арга зүйлээ дагуу олж авах гэдэг юм нэлээд ингээд олж тавьчихсан гэсэн үг лээ. Ингээд олж авах гэдэг зүйлээ томлоод эннийхээ дараа яг үгээр нэг сугуул төсгүүдээр хийсэн судалгаануудын хаажтыг хэрэггүй тайлцуулаад тэгээд түүнийхээ үр дүнд өөрийнхөө ингээд яг үстэй бичнэ гэсэн. За ийм аа баярлаа. Аа баярлалаа.